Арга. За бид ингэ уулзлаа. За бүлгийн зээлийн талаар би дэлгэрэнгүй мэдээлэл авах гэсэн юм аа. Энэ зээлийг авахын тулд ямар шаардлага хангалттай авдаг вэ? Адраа эдийн засгийн дэмжих хөтөлбөрт хамрагдсан барьцаа хөрөнгөний дутагдлалтай, зээл авах сонирхолтой сайн дураар эвлэлдэн нэгдсэн бүлэгт олгодог зээл юм аа. Энэ зээлийг авахын тулд тийм ээ тэр авах гэж байгаа хүмүүс ямар шаардлага хангасан байх хэрэгтэй вэ? Тухайн адраа эдийн засгийн хөтөлбөрт хамрагдаж зохиосон сургалтанд сууж өөрийн үйл ажиллагааны дагуу бизнес төлөвлөгөө боловсруулж бизнес төлөвлөгөөгийнхаа дагуу хаан банкын сонгож тавьдаг юм аа. Ер нь энэ зээл танай зээлүүдээс ямар давуу талтай юм? Тэрний талаар бас асууя. Тухайн барьцаа хөрөнгийг шаардахгүй. Өөрийнхөө үйл ажиллагааных нь орлогоос зээл үг төлөх боломжийг хангасал ийм л онцлогтой зээлтэй. Энэ бүлгийн зээл нь ер нь дотроо хэдэн төрлийн зээл авах тийм боломжтой вэ? Манай хоёр байгууллагын хамтран ажиллах гүрийн тулг 3 төрлөөр зээлгэж байгаа. Бизнесийн зээл, үндсэн хөрөнгөний зээл, хадгаламжийн зээл гэж. Бизнесийн зээл аваад цаг хугацаанд төлсөн бизнес үйл ажиллагаанд тогтмолсон хүмүүст бол үндсэн хөрөнгөний зээл болгож өгч байгаа юм. Энд схемээр хадгаламжийн хэмжээ болон түүнд хамаарах зээлийн хэмжээг үзүүллээ. Хамгийн багадаа 70 мянган төгрөг хуримтлуулсан байхад 350 мянган төгрөгийн зээл авах хэрэгтэй болно. 150 мянган төгрөг хуримтлуулахад 500 мянган төгрөгийн зээлж хэрэг нээгдэн гэх мэтээр хадгаламжийн хэмжээ өсөх тусам зээл авах хэмжээ ихсэж байгааг та харж байна. Барьцаа хөрөнгүүгээр зээл олгож байгаа боловч зээлээ авахын тулд бүлгийн гишүүн заавал бизнес төлөвлөгөө боловсруулсан байх шаардлагатай. Түүнийг нь бүлгийн гишүүд хэрэлцэж баталсны дараа банкны зээлийн мэргэжилтэн хянаж судалгаа хийсний үндсэн дээр зээл олгодог. За би ариж бүлгийн гишүүн. Манайх бол 10 гишүүнтэй. Би манайх одоо 3 дахь циклээ авж байгаа. Би зээлийн авахтаа бол сая 2007 оны 8 сарын 7-оос эхэлж 250 мянган цаас авсан. Түүснийхээ түүзэн бол би эхлэхдээ 2007 оны 5 сарын 28-нд эхэлсэн. Түүзээ эхлэхдээ бол бүлгийнхаа хоримтлалын мөнгө 14 мянган цааснаас эхэлж авсан. Зээл гэдэг зөв зүйлдээ зарцуулж хариуцлагатай ажиллаж чадсан хүнд үр өгөөжөө өгдөг зүйл. Анх эрхэлж байсан бизнесээ өргөжүүлээд хэн хүнээс дутхааргүй өөрийн гэсэн өмч хөрөнгө ажил төрөлтэй болсон хүмүүс олов. Энэ бүлэгт ороод би 5 одоо жил болж байна. Тэгээд модны үйлдвэрт ажиллаж байгаа. Тэгээд Зэвсар сангийн юунд ажиллаад тэнд ариун наадахт бүлэг байгуулад ариун наадахтай ажиллаад тэгээд энэ зээл аваад тэр зээлээр мод сод аваад ингээд одоо модны үйлдвэр ингээд явуулж байгаа маа. Тэр зээл авснаас бол би бүх мод содоо хөдөлтөж явж тэгээд гэрээ хаалгамаадаг хийгээд байшинг хаалгамаадаг ингээд одоо ингээд үр дүнгээ ингээд үзэж байна. Оошнаас бол хамаагүй дээр болсон. Өөртөө туслах бүлгийн гишүүд хэн юу хийж чадах вэ? Үр ашигтай ажиллаж чадах уу? Гэх мэт асуудлуудыг эхнээсээ нухацтай хэлэлцсэний үндсэн дээр бизнесээ эрхэлдэг. Ингэхдээ нэг бүлгийн гишүүд аль болох өөр бизнес эрхэлж жижиг зах зээлд бие биентэйгээ өрсөлдөхгүй байхыг зорддог. Зарим гишүүд хэсэг бүлгээрээ дотоод зохион байгуулалт, ашиг орлогын хуваарлтыг нарийн тооцоолсны үндсэн дээр нэг төрлийн бизнесийг нэг цэгт төвлөрүүлэн эрхэлдэг. Бизнес эрхэлж ахуй амьдралаа дээшлүүлж хамтран хадгаламж хуримтлуулж байгаа бүлгийн гишүүд нэгэн хамт олон болж аль болох бүлгийнхээ гишүүдийн бизнесийг дэмжинэ. Нэгүгээр сэтгэл нийлсэн хамт олон чухам өөртөө туслах бүлэгтэл бүрэлддэг юм. Одоонд бид нар одоо би яагаад танихгүй усуд явдаг байсан бол одоо уулзаад энд хамрагдсанаар бид нар одоо хамт олон гэж юу гэдгийг зарим нь ихэнх нь л ажилтгүй хүмүүс болохоор юу яатсан ажилтгүй хүмүүс л энд хамрагдсан юм чинь. Тэгээд бүгдээрээ хамт олонтой болсон хамт олснараа тийм би нэг ойлгож дэмжин. Яг хамт олонтой нэгнийхээ төлөө санаад авч эхэлдэг юм байна. Нэг тийм гэж тэрөнд нөөсний зах зээл боловсон хүн алга үүшвэш яваад өгч юмсан гэсэн талаар бодвол. За тэр тийм гэж чи тэндээс тийм юм хэлгээч. Тэг шиг захиалга олж их талаар тэгж яад юм лээ. Би энэ санаад авч эхэлдэг юм лээ. Тэгж анхны гэж одоо ч одоо бид нар хошоо одоо асаачлаас тэгж ажиллана гэж бодож байгаа. Манай тэр бүлгийн гишүүдэд хэлэгч байгаа тэгээд бүлэг байх та. Хүн нийгэмдээ хөлөө олж амьдрна гэдэг зөвхөн өөрийгөө авч явж чадж байгаагаар хэмжигддэггүй. Хүмүүст тустай өгөөжтэй зүйлсийг сэтгэл харамгүй хийж бүтээж баймаа чинь нийгэмд ч сайн сайхан хөгжил дэвшил ирдэг зам ёс бий.
Адрагийн төслийн хүрээнд бүлэг байгуулан ажилласан хүмүүс ч олон нийтэд тустай гарт баригдаж нүдэнд харагдах зүйлсийг хийж бүтээхийг эрхэм болгодог. 2007 оны байдлаар Адрагийн эдийн засгийг дэмжих хөтөлбөрийн хүрээнд Баян хонгор, Говьалтай, Ховд, Завхан, Хөвсгөл, Сэлэнг аймагуудад өөртөө туслах бүлэг байгуулагдан ажиллаж байна. Үйл ажиллагаа явуулж байгаа бүлгүүд Сэлэнг аймагт 9, Баян хонгор аймагт 14, Говьалтай аймагт 9, Завхан аймагт 26, Хөвсгөл аймагт 10, Ховд аймагт 5 байна. Эдгээр бүлгүүдэд нийтдээ 774 гишүүн хамрагдаж жижиг бизнес эрхэлж амьдрал ахуйгаа дээшлүүлж байна. Завхан, Баян хонгор, Сэлэнг аймгийн өөртөө туслах бүлгүүд Хаан банктай, Говьалтай, Ховд аймагт төрийн бус байгууллагуудтай, Хөвсгөл аймагт банк бус санхүүгийн байгууллагуудтай хамтран ажиллаж байна. Адрагийн өөртөө туслах бүлгийн төсөл хөдөө орон нутаг санхүүгийн их хөрсөөр ажлын байр бий болоход чухлаж холбогдолтой бүгд бүлгийн зээлэн үйлчлэгээ Монголд хэрэгжих боломжтой гэдгийг харуулж байна. Мөн өөртөө туслах гэдэг олголт олон хүний мэддэг сэдэв болж байгаад баяртай байна. Адрын дүнгиж эхлэж буй албан бус бизнес эрхлэгчдийн хувьд тэднийг дэмжигч тэдэнд үйлчлэгээ үзүүлж байглах юм. Бүлгийн хадгааланд зээлэн заавар нь уян хатан бас сайн дүрэн. Цаашид өөртөө туслах бүлэг зөвхөн хоршоо гэж юм байх ёстой гэж байхгүй. Мэдээж хувийн компани эсвэл жижиг аж ахуйн болох боломжтой. Жишээ манай анхны бүлгүүд одоо бие даасан хадгаалan зээлэн хоршоод болон ажиллаж байна. Энэхүү хоршоод нь өөртөө туслах бүлгийн заавар дээр үндэслэж үйл ажиллагаагаа амжилттай явуулж байна. 2-3 жилийн дараа гэхэд бүлгийн гишүүд маань бие даан банк санхүүгийн байгууллагатай ажиллах болцоолтой болох мөн бүлгийн үйл ажиллагааг үргэлжлүүлэн авч ажиллах төрийн бус болон банк санхүүгийн байгууллагыг чадваржуулах бидний зурлаг хоршноо. Хөтөлбөрийн үр шимээр амьдрал ахуйгаа дээшлүүлж, ирээдүйдээ итгэх итгэл төгс, хийж бүтээх урам зориг дүүрэн ажиллаж амьдарч байгаа өөртөө туслах бүлгийн гишүүд эх он жилүүдэд улам өнөр өтгөн болж, орон нутагт шин бүлгүүд үүсэн хөгжих нь лавтай. Эдүгэ өөртөө туслах бүлэг байгуулан ажиллаж байгаа иргэд ажил амьдралаа өөдрөг авч явах их ухаанд суралцсан, бие даан үйл ажиллагаа явуулж, орон нутгаа хөгжүүлэх эзэд нь болно. Энэ бол Адрагийн эдийн засгийг дэмжих хөтөлбөрийн хүсэл зорилго хийж бүтээж байгаа ажлын үр дүн юм.